Баярмөн 2 багтаа авчирлаа. За, эхний үеийн онцлог үзүүлэлт гэвэл TLG баг бол 63% тай довтолсон байна. Энэ бол бас маш өндөр үзүүлэлт. Нөгөө талд олон довтолж байгаа ч гэсэн хувь багатай, 17 довтолсон буюу өрсөлдөгч шахсан хамгаалтыг Брускер Mongolian Sons авч байгаа маань ганц төмөр. Намжуул тосоо дээр ирсэн. Тосоо өөрөө аваад явсан алхам магадлал бага юм болов уу гэж бодогдож байна. Джонсыг оруулж ирж байгаа шалтгаан ч ер нь бол бас Галлоуэйтэй холбоотой байна. Одоо талбай давуу талыг үүсгэхгүй гэж Galloway тийш явсан. Greenway. Туслан авсан. За, Авирмэдийг шидэлтэн дээр үлдээж байгаа юм байна. Авирмэд ганц хурдтай байна Сандарсай. За, урагшаа шахаж байгаа дарамтлж хамгаалж байгаа хамгаалалт бол үнэхээр сайн болж шүү. Greenway 15 6 Михбай дамжуулалт. 24 тоноо болсон Greenway. За, энэ тоглогчдоос довтолгооны оролдлогоор төдийл хийх хэрэггүй байгаа. Засланы хараа шидсэн шидэлт нь арай өвчтэй гар. Бананы тэргүүлийг авах боломжтой чухал довтолгоогоо алдсандаа төгөлдөр. Сүхбат. За, Галлоуэйн Засланыг Сүхбат тэр чигээр баруун дамжуулалт Галлоуэй тулсан 32. TLC баг нэг онооны дутуу байгаа. 50 секундын хугацаа үлдсэн цаг дуусгаад Сүхбат баруун байгаад довтолгоо алдсан. 2 алдсан тийм. Нэг жоохон ганц хоёр 3 он шидэлт алдаа яа явахгүй байжаад эхнийхээрээ дамжуулаад эхнийхээрээ тэр зүүндээ контакт. За, тийм ч олон шидээгүй ч гэсэн шидэлтийн хувьд төв унталтай тоглолт үргэлжлүүлж байна. Ердөө нэг онооны зөрүүтэй. Мид дээрээс Галлоуэй тулсан довтолгоо эхлүүлж байна. Сайн хамгаалагч ирсэн байх шүү. Ос хоёр түүнийг хамгаалж байгаа. Гурван онооны шидэлт нь оновчгүй болсон.